За үгийн цаг руу бүгдээрээ орцгоё. Өнгөрсөн 7 хоногт нэг ийм үйл явдал боллоо. Тэгээ манай залуучууд энд байгаа бүх хүмүүс сайн сонсоорой заяа. Юу болсон бэ гэхээр над дээр нэг хүн ирээд тэгээ эмэгтэй ээж хүн тэгээ бэлвсэн тэгээ багаса бас өнчин өссөн тэгээ амьдрахын төлөө тэмцэж байгаа зүтгэж байгаа сайн ээж байхын тулд тэ үр хүүхдээ бас эзэн дотор хүмүүжүүлэхин тулд хичээж зүтгэж залбирч эзнээс зуурч явж байгаа нэг эмэгтэй тэгээ над дээр маш баяртай ирсэн пастра би үнэхээр бурхан намайг ивэж байна танд айгүй сайхан гоё гэрчил хуваалцъя гэж би за тэгээ юу болов гэсэн пастраас та нэр би хідэн сар байрныхаа төлбөрийг одоо нэг төлж чадахгүй яваад исэн юм аа. Тэгээд би бурханаас залбирсан. Эзэн минь ээ та надад байрны төлбөрөө төлөх боломж олгооч гэд залбираад гарсан чинь би автобусны буудал дээрээс айфон олсон гэж аахгүй. Тэгээд би баярлаад тэгээд тэр айфоныг одоо яах вэ гэд ингээд тийм ээ. Тэгээд хиний айфон юм бол одоо яах вэ? Зарах уу? Яг л би залбираад гарсан шүү дээ. Тэ нэр өрөө төлөх үү яах вэ гэж бодож исэн чинь надад бурхан миний охин зарад өрөө төлөхсөн гинэ. Тэгээд теди дээр очлоо. Нэг хүн 300-аар авъя гэж. Тэгэхээр за 300-аар жарэ өгч арай болохгүй дээ гэж бодож исэн чинь нэг хүн ч шууд 350-аар авъя гэсэн гинэ. Шууд 350-аар нь зарчаал байрныхаа мөнгөө төлсөн чинь шүү дээ. Яг 350 төгрөг болсон гэж шүү. Тэгээ бөөм баяр бурхан намайг ингэж ивэлээ гэж. Тэгээ би суулгасан за миний дэв сууж. За хоёлаа энэ бүхнийг эзний үгийн дагуу шалгая. Библи юу гэдэг үлээ? Библийн 10 хуйланд бүгдээрээ 10 хуйлыг бүгдээрээ гаргая. 10 хуйлын гитлэл номны 20 дугаар бүлэг дээр байгаа. Одоо бүгдээрээ хамтдаа эндээс нэгэн маш том, маш чухал хичээлийг бид нэр сурах гэж байгаа юм аа. Та оронд нь байсан бол яах байсан бэ? Бас бодож үзээрэй. Танд мөнгө хэрэгтэй байна. Тэгээ та бурханд залбирсан. Тэгсэн чинь танд ийм боломж олдлоо. За та энэ нөхцөл байдалд та юу хийх байсан бэ? Библи юу гэж байна? Гитлэл номны 20 дугаар бүлэг дээр. За 10 хуулийн 10 дугаарт. Тэгэхээр гитлэл номны 20 дугаар бүлгийн 16 дээр. За 17 дээр. 17-оос 7-ог уншъя. За бэлэн үү? Энд гарсан уу те? Эзэн тэгээд та бидэнд энэ үгээр бидэнд заагач. Есүсийн нэрээр. Амен. Чи хөршийнхөө гэр оронд бүү шун. Чи хөршийнхөө эхнэрт бүү санарах. Чи хөршийнхөө зарц, шивгчэн, үхэр, илжгэн ч хөршийнхөө юунд ч бүү шун хайр гэж хэлсэн байна. За би тэгээд 10 хуйлыг хэлж өгөөд. За энэ үгийн дагуу тэр утс хэний утс вэ? Чиний утс уу? Эсвэл тэр хүний өөр хүний утс уу? Чиний хөршийнх уу? Тэр хэлсэн. Өөр хүний утс. За тэгвэл бурхны 10 хуйланд чи хөршийнхөө юунд ч битгий шунхаар гэж хэлсэн. Хэрвээ тэр чинийх биш өөр хүнийх юм бол энэ үгийн дагуу Бурхан чамд миний охин энэ утсыг зарад өрөө төлгөж хэлэх бурхан мөн үү? Бурхан өөрийнхөө үгийг зөрчих үү? Тэгээ Библиэлд Бурханы хуулийн номонд бас ийм үг байдаг. Чи хөдөөхээр явж байхад
Чиний хөршийг чинь хин нэгний үхэр илжиг хонь төөрсөн. Эсвэл ямар нэгэн юмд нүхэнд унчихсан байвал чи оо минийх биш юм чинь. Эсвэл миний дургу хүрдэг хүний юм байна гэд чи чимээгүй явж болохгүй. Чи заавал тэр хүний үхэр мал илжиг тэр юу ч вэ чи заавал нүхнээс нь гаргаад заавал тэр нэгнийг эзэнд нь эргүүлж өг. Би бол эзэн гэж хэлсэн баг. Тэгэхээр энэ үгийн дагуу тэр хүн хүний гар утас олцсон байна шүү дээ. Яах ёстой вэ? Тэг би бас юу гэж хэлсэн бэ гэхээр миний дөө. Бурхан өөрийнхөө үгийг хизэж зөрчихгүй. За дахиад би нэг зүйл хэллээ. Чи эсрэгээрээ энэ хүний оронд гар утсаа алдсан байлаа гэж бодъё. За тэгсэн чинь өөр хүн олоод нэг итгэгч хүн олоод чамд өгөхийн оронд өө ашгүй бурхан намайг ивэж ийн бурхан намайг энийг зараад өрөө төлгсөн гэд хэлвэл тэр хүн чамд баярлах уу уурлах уу? Юу солиороод байгаа юм бэ чи? Ямар бурхан ч ийм байд юм бэ гэд уурлахгүй гэж юу? Хүний имийг зараад тэгсэн чинь дүү мэн ойлгоод уйлсан. Уг нь бол бурханыг алдаршуулна надад гэрчлээ ярьсан. Бурхан надад хилчлээ гэж өгчлөө гэж бодсон чинь харин одоо ойлгоод дүү мэн миний өмнө уйлаалсан. Тэр мэхлэгцэн ойлгосон. Тэгээ би одоо тэр үнд юу ярьсан бэ гэхээр миний дөө нөгөө могооч нь Эдэнд яг ингэж Адам Ева хоёрыг мэхэлсэн. Бурхан бүү идгэж хэлсээр байтал харин сатан идээ идвэл чи өөхгүй тэр дороо нүд чинь нээгдээд бурхан шиг болно гэж хэлсэн тэр сатаны үгийг бурханы үгнээс илүү дээр сонсоод тэр модны жимснээс идснээр хүн төрлөختөн өнөөдөр та бид нар нүгэл тунцгаас бид ялзар цавгарсан бид зовж амьдарч байгаа. Охин минь ээ наатха зараад өрөө төлгсөн дуу хоолой бурхны дуу хоолой биш могоон дуу хоолой байсан юм аа. Эдэнд анхны хүн Адам Евааг мэхэлсэн тэрхүү могоо отооч ажиллаа хийж байгаа. Тэр одооч энэ дэлхий дээр сая сая хүмүүсийг мэхэлж байгаа. Нүгэл тунгааж байгаа. Таныг яаж унгааж байгаа бол? Таныг яаж мэхэлж байгаа бол? Бид нөхцөл байдлаасаа болж дагдаг биш. Нөхцөл байдлыг харахад надад маш их хэрэгцээ байна. Надад ямар ч боломжгүй би одоо яана маш хэцүү маш давчтаад маш хэцүү явж исэн чинь тэг өглөө яг залбираад гарсан чинь яг тэр утас таарч байгаа. Нөхцөл байдлыг харах юм бол бид нар бурхан миний залбиралд хариуллаа гэмээр. Харин одоо яг энэ нөхцөл та нар бодорой. Одоо таны дотор бурханы үг байна уу? Таны дотор эзний чинь үг байна уу? Таны дотор энэ ариун Библийн үг таны дотор байна. Дэрэгд хүнээс асуудаа. Дэрэгд хүнээс сэрэж ягаад асуугаараа. Таны дотор бурхны үг байна уу гэд. Таны дотор бурхны үг байна уу? Та оронд нь яах байсан бэ гэж асуудаа. Та яах байсан бэ? Та тэрхүү нөхцөл байдлыг харахтаа хууртагдж, төөрөлдөж бас тэр үг охин минь зараад өрөө төлгсөн тэр дуу хоолойг өө бурхны үг байна гэж бурхны дуу хоолой байна гэж дагхгүй эсвэл тэр дуу хоолойг анхаараа. Тэр дуу хоолойг шалгахгүй. За, эн чи юу вэ? Охин минь зараад өрөө төл. Юу гэсэн үг вэ? Эн чи миний утас биш үү? Одоо сая би танарт хэлсэн эзний үгийг бодож явах хэрэгтэй. Хэрвээ таны дотор бурхны үг байгаа бол
Бурхны 10 хулинд бусдын юмд хөршийнхөө юунд битгий шунахар гэсэн штэ. Энэ чинь миний утас биш штэ. Энэ чинь хүнийх штэ. Миний бурхан хөршийнхөө юунд битгий шунахар гिचгээд. Эсвэл хөршийн чинь үхэр мал илжиг ямар нэгэн төрөнг алдагдсан байгааг харвал чи буцааж өгөх сэтгэл гаргалгүй завших сэтгэл гаргавал бурхан үнийг таалахгүй гэж хэлсэн. Бусдын эд хөрөнгөнд хүрсэн хүн дөрөв дахин нугалж төл гэсэн үг байдаг. Дөрөв дахин. Тэм учраас захчаа Есүстэй уулзаад би бусдаас хулгайлсан бүх зүйлээ дөрөв нугалж буцааж өгнө гэж хэлсэн байхгүй. Захчаагийн дотор эзний үг байсан. Өнөөдөр маш олон итгэгч нар нөхцөл байдалд хуурдагдж амьдарч байна. Бас өөрсдийнхөө шуналт хүсэлд нь ярьж байгаа сатананы могоон үгийг дуу хоолог бурхны үг гэж андуурч байна. Харин дотор нь бичигдсэн энэ үг Библи байхгүй. Библийн үг байхгүй. Тэгэхээр таны дотор бурхны үг байна уу? Таныг эхнэртэйгээ харилцаж байхад нөхөртөөгөө харилцаж байхад ууралсан ч бухимдсан хэцүү нөхцөл байдалд таны дотор бурхны үг байна уу? Өнөөдөр маш олон итгэгч нар гэртэ аав ээжтэйгээ эсвэл эцэг эхтэйгээ те эсвэл эхнэр нөхөр хоёр хоорондоо харилцаж байхдаа дотор нь үг байхгүй. Уурлаж байхдаа дотор нь бурхны үг байхгүй. Бивэнийг хэлшгүйгээр хэлж доромжилж хараа зүхэж хүжирхийлж бурхны үг алга. Энэ нам миний дургуй хөргсөн шүү дээ. Зүгээр нөхцөл байдалтай л махбодын хүсэл тачаал болсон шунал, уур хилэн, гомдол, хорсол, үзэн адалт атаархалдаа л хөтлөгдөө явчихна. Завхай тачаалдаа, бузар шуналдаа хөтлөгдөө явчихна. Үг тэдний дотор байхгүй. Тэм учраас бурхан Израильчуудыг өөрийн ард түмэндээ хэлсэн байгаа. Тэдний дотор тэдний зүрхэнд миний үг багтах зай байхгүй гэж. Яагаад зайг болцсон юм? Бузар шунлаар дүүрэн, атаа жүтөөгөр дүүрэн, хорсол, гомдол, аллаг, залмиг хар санаагаар дүүрчихсэн учраас эзний үг байхгүй. Эзний үг багтах зай байхгүй гэж хэлсэн баг. Хэрвээ хүмүүс хэлдэг л дээ, яагаад бид зовоод байгаа юм бэ? Яагаад хүн төрлөختөө ийм зовоод байгаа юм бэ? Бурхан тэгээ байд юм уу? Байдгийн бол бурхан тэгээ хайр юм бол яага бид зовоод байгаа юм бэ гэдэг. Тэгээ би хэлдэе. Би танаас одоо ч хэлье. Хэрвээ бид бурханы энэ үгийг уншиж, тунгаан бясалгаж, түүнийг өдр болгон амьдралдаа гэр бүлтэйгээ харилцах, багш нартайгаа, амт нөхөдтэйгээ, хамт олонтойгоо харилцах харилцаанд өдр болгон та энэ үгийг л уншиж, энүүгээр амьдрдаг бол хүн төрлөختөө ингэж зовхгүй байх байсан юм. Өөрсдийнхөө зүрхний зөрүүд хатуу байдлаас дуулгаргүй байдлаасаа болоод зовдөг юм аа. Энэ бол бурхантай ямар ч хамаа байхгүй. Бурхан аль хэдийн үгэ хэлсэн. Энэ бол ами үг, энэ бол эзэн бурхны үг. Энэ бол бүр эрхчлөөний хууль юм. Амен. Тэгээ дүү мэн уулж байсан. Уулаад байсан. Тэр бурханыг алдаршуулах гэж гэрчлэлээ надад ярьсан. Гэхдээ тэр алдсан байгаагаа зүрхнээсээ ойлгоод уулсан. Тэгээ би дүүгээ тайвшруулсан. Миний дүү маш сайн байна. Чи энийг ойлгоно гэдэг чинь маш сайн байна. Чи энийг ухаарсан байна. Чи уулж байна. Чи яг одоо ойлгочлоо миний дүү. Үнэхээр тэгээ дүүгээ өрөөгөөд одоо миний дүү дараа нь дахиж битий ингэж хийгээрэй. Миний дүү Библийг унш. Үргэлж Библийг өгдөг лээ. Бурхан юу гэж хэллээ? Пасторуд маань юу гэж сургалаа? Бүх нөхцөл байдалд үгийг зүрхэндээ байлга. Нөхцөл байдлаар бити хөдөлгөгд. Өөрөөр хэлбэл салих хааша хамхуул тийшээ гэж хэлдэг. Тийм бити байлда. Салих хааша давлгаа тийшээ байдаг шиг ийм бити байлда. Салхинд хөөгдөн давлгаалах тэнгисийн долгио шиг, давлгаа шиг бүх үйлдэл тогтургүй хүмүүсийг Библиэлд зэмлсэн байдаг. Харин эзэнт итгэдэг хүн бол усан урсгалаар үндсээ тэлсэн урсгал усны дэргэд таригдсан мод мэт бат бөх үндсэн бат бөх байж идэг. Эзний үгийг дагж байгаа хүмүүс бас
хатан дээр байшингаа барьсан ухаан түнтэй зөөрлөгддөг. Салхи салхилж бороо орж тэр хадыг тэр хатан дээрх байшинг нүдсэн ч хатан дээр зөөрлөгдсөн байшин бат бэх. Энэ бол бурхны үгээр амьдрч байгаа хүний тухай ингэж хэлсэн байдаг. Та бурхны үгээр амьдрч байгаа бол хатан дээр барилгаа барьсан байшингаа барьсан мэрэгүн хүнтэй адилхан. Тэгээд дэрэгт хүнээс асуу. Та байшингаа энэ амьдралынхаа байшинг хов тавлингийнхаа байшинг хатан дээр барьж байна уу гэж асуугаад үзтээ. Та байшингаа хатан дээр барьж гин үү? Хатан дээр барьцгаая гэж хэл бүгдээрээ. Халелуя. За бүгдээрээ хамтдаа хідэн ишлэл харъя. Эзний үгийг зүрх сэтгэлдээ бид нар байлах ёстой. Хосея номны 4-р бүлгийн 6-ыг хамтдаа харъя. Хосея ном. Хосея номны 4-ийн 6. За, би эндээс унш. За, хамтдаа унших уу? За, нэг дуу хоолойгоор уншия. Ард түмэн минь мэдлэг дутснаас болж устгагдсан. Нэг орчуулган дээр мэдлэгээ дутагдсанаас болж зовсон гэж хэлдэг. Зовсон. Чи мэдлэгээс татгалцсан учраас би чамайг тахилж байхаас татгалцнаа гэж. Чи бурхныхаа хуулийг мартсан болохоор би ч бас хүүхдүүдийг чинь мартах болно. Ямар аймар үг вэ? Энэ ямар мэдлэг дутагдсанаас болж энэ ард түмэн зовоод байгаа юм бэ? Бүр устгагдлаа зовоод байгаа юм бэ? Сүнэж дуустлаа зовоод байгаа юм бэ гэвэл энэ үнэнний мэдлэг, энэ ариун Библи. Энийг мэдхгүйгээсээ болж зовж байна. Тэгээ би дүүдээ хэлсэн л дээ миний дүү чи тэр утсыг зарад 350 мянгаар өрөө төлсөн байна. Ингээл болоо. Харин бурхны чинь ерөөлч хамд байхгүй. Харин чи тэрийг бурхны үг чиний зүрх сэтгэлд байгаад эрүүл сарвал ухаанаар тэр дуу хоолой чамд охин минь зараад өрөө төл гэж сонсогдсон ч харин тэр дуу хоолойг чи шалгаад бурхны энэ үгээр л шалгана. Библи юу гэдэг үлээ? Энэ яг бурхны дуу хоолой мөн үү? Библи юу гэдэг үлээ гэхэд бурхны 10 хуулийн 10 дугаарт хэлсэн бусдын эд хөрөнгөнд бүх шунхаар гэсэн үг сургаал чиний дотор байсан бол тэр үнэнний мэдлэг чиний дотор байсан бол энэ бурхны дуу хоолой биш байна. Зайл сатана гэж хэлэх байсан. Тэр дуу хоолойг охин минь гэж ярьж байгаа тэр дуу хоолойг зараад өрөөтөл гэж байгаа дуу хоолойг зайл сатана. Чи бурхан биш байна гэж хэлэх ёстой байсан байхгүй. Амен. Тэгэд эзэнд нь өгөөд харин тэгтээ нөхцөл байдал асуудал нь хэвээрээ байгаа. Харин бурхан энэ итгэлийг хараад чи нөхцөл байдал хэцүү хүнд хэцүү байгаа байсан ч чи миний зүрх үгийг хэрэгжүүлээд чиний зүрх сэтгэлд оюун бодолд миний үг байгаад чи миний үгэн дээр зогссон учраас охин минь би чамайг шагнана гэж хэлэх байсан. Бурхан бүр илүү өрөөх байсан юм аа. Бүр илүү. Амен. Тэгээ энэ бол маш том сургамж юм. Энийг үндэ маш олон итгэгч нар байна шүү дээ. Зөвхөн энэ охин ч маш олон итгэгч нар. Өдөр тутмын амьдралдаа эзний үггүйгээр нөхцөл байдлаар л хөдлөгч. Уурандаа захирагч, шуналдаа захирагч, бардам зандаа хөдлөгч. Эсвэл гомдолдоо захирагдан харилцаагаа сүрүүлж, гэр бүлээ сүрүүлж. Над дээр бас нэг эхнэр бит хоёр дээр нэг эмэгтэй ирсэн хоёр хүүхэдтэй. Нөхөр нь залбираад гуйгаад эзний үг авсан. Эзэн бид хоёрын амьдралыг холбохыг хүсэж байна. Бурхны үгийг авчлаа гэж хэлээд хүнтэй гэрэлсэн. Тэр эмэгтэйг авсан. Зүв зүгээр мөм мөрөөр ажиллаа хийгээд өөрийн гэсэн карьертай юу? Тэ? Сайн явж байгаа мөрөөрөө сайхан ажиргалтай явж байгаа охиныг авсан. Тэгчгээд одоо хоёр хүүхэдтэйгээ хамаг чимдэн хувцсыг нь гаргаад хаалгаа хайж нэгэ боддоо яв саллаа гэд. Бурхны нэр дээр тангараа өргөцсөн байгаа тэр. Бурхны нэр дээр Есүсийн нэрээр
амьд бурхны нэр дээр шүү. Үхэл салгах хүртэл хамтдаа үхэн үхтлээ амьдрыя гэчээд одоо үгээ зөрчиж байна. Аамир тий. Аамир. Бүгдээр хамтдаа харъя. Дахиад Хосей номны 4:6. Миний ард түмэн мэдлэг дутагдсанаас болж устгагдсан. Бүр устгагдах хүртлээ их зовно. Зовн. Чи мэдлэгээс татгалцсан учраас би чамайг тахилж байхаас татгалцсан. Бурхны мэдлэгээс татгалцсан. Энэ амийн үгээс үгээр амьдрахаас татгалцсан. Чи бурхныхаа хуулийг мартсан. Зүрхэнд нь бурхны хууль багтах цай байхгүй. Ягаад гэвэл бардамнал, хорсол, үзэн ядалт өөр юу гаш дүрсэн. Тэм учраас бурхны хууль зүрхэнд нь байхгүй. Тэм учраас би хүүхдүүдийг нь мартах болно гэж. Есүсийн нэрээр хамтдаа залбирая. Хэсэг хугацаанд бүгдээрээ эзнээс имээцгээ. Эзнээс имээх, эзний үгнээс имээх имээлт Монгол чуулганд бурхны хүүхдүүд байх ёстой. Есүсийн нэрээр. Есүсийн нэрээр. Тэг би яагаад Есүсийг өнөөдрийг хүртэл дагаж эзнээс зурдаг гэж би хүүхдүүдтэй ч хэлдэг. Би зөвхөн өөрийнхөө төлөө Есүсийг дагдаг юм аа. Би зөвхөн өөрийнхөө төлөө эзний үгээр амьдарч, өөрийнхөө төлөө завхаарлаас сухтааж, өөрийнхөө төлөө будзар муухайгаас сухтааж ингэж явдаг юм аа. Би үр хүүхдүүдийнхаа сайн сайхны төлөө би эзнээс зурдаг. Ягаад гэвэл энд хэлсэн. Чи бурхныхаа хуулийг мартвал чиний хүүхдүүдийг ч би мартах болно гэсэн. Миний хүүхдүүдийг, миний үр удмыг эзэн санаасаа гэсэндээ би эзнээс зурдаг. Эзэн мэнэ. Тэгээ бизнес гуйдаг. Эзэн мэнэ. Би танаас өнөөдрийг хүртэл зурч. Унсан ч босоод, алдсан ч гимшээд би танаасаа зурч. Үр хүүхдүүдийг минь санаараа гэж би гуйдаг. За би та нарт эзний үгнээс зурсан хэд хэдэн жишээг би та нарт хэлж өгье. 1-р Самуэл 26-р бүлгийг гаргая. 26-гийн 1-с. За энд нөхцөл байдлыг би танарт хэлж өгье. Давид хаанаар тослогдсон? Энэ нөхцөл байдалд. Давид хаанаар тослогдож? Тэгэд Израилийн тэр үед Израилийг хаанчилж ирсэн Саул хаан яасан бэ гэхээр Давидэд атархсан. Өөрийнх нь хаан сэнтиг залгамжлах үүр тослогдсон хаан гарч ирсэн учраас Давидэд атархаж санаа зовоод Давидыг энэ Саул хаан алах гэж 14 жил хөөцөлцөн гэж боддоо. 14 жил Самуэлээр хаанаар тослогдсон Давид хаан аль хэдийн хааны тослогоо авчихсан Давид хаан 14 жил уул хадаар зугтааж Саул удаа дараа Израилийн аримтаа Давидыг алах гэж хөөцөлцөн. Давид ингэж зовж явахдаа агууд амьдэрч, заримдаа цүлд амьдэрч, заримдаа бүр филистчүүдийн нутагт, бүр дайсныхаа нутагт ингээд зовоод явж ирсэн. Тэгж явахдаа дайсандаа тулах үедээ Давид хаан айсандаа бүр ингээ галзуурсан дүр эсгээд Давид хаан штэ. Сахал дэвгүүрээ шүлсээ гоожуулж, шүлсээ савруулаад, хаалган дээр хумсаараа сараачаад галзуурсан хүний дүр эсгээд ингээд айгүй хэцүү явсан. Ямар сайн байх вэ? За ингэж явж явах үед нэг зүйл болсон. Уг нь бол тэр аль хэдийн хаанаар тослогдсон баг. Давид хаанаар тослогдсон гэдгийг бүх израилчууд, юудачууд мэдчихэж байгаа. Хэрвээ Саул үхлээл бол Давид шууд хаан болох ёстой байсан. Ягагт гэвэл
Самуэль, Израилийн агуу зүнч Самуэль, Саулыг хаанаар тосолсон Самуэль иш үзүүлэгч Давидыг хаанаар тосолсон гэдгийг бүх Израиль мэдчихсэн. Тэм учраас Саул байхгүй болвол шууд Давид хаан болно. Ийм нөхцөл байдалд. За энд юу болсон бэ? 26-гийн 1-ээс Гибиад байсан Саул руу зэвчүүд ирж. Давид Ешимоны урд талд байдаг Хахила довд нуугдж байгаа босуу. Одоо хэлж чинь хаан нуугдж байгааг. 2-р шил. Саул босож Израилийн 30,000 шилмэл эрийг авч Зифийн цөлд байгаа Давидыг ирэхээр Зифийн цөл рүү хөдлөв. Саул Ешимоны урд талд замын дэргэд орших Хахила довд хуарагнав. Энэ үед Давид цөлд байв. Саул өөрийг нь мөрдөж цөлд ирснийг хараад Давид туршуулуудыг явуулж Саулын ирээд байгааг мэдв. Дараа нь Давид Саулын хуарагнсан газарт ирж Саул болон түүний цэргийн жанжин Нэрийн хөвгүн Абнер нарын унтдаг газрыг харав. Саул буудлын дунд унтж хүмүүс нь түүнийг тойрон байрлжээ. Тэгэд Давид хит хүн Ахимелех болон Зэрвиагийн хөвгүн Йобийн дүү Абишаа нарт хандан хин надтай хамт Саул руу буудл руу явах вэ гэсэнд Абишаа би тантай хамт уруудан явъя гэж хариулав. Иймхүү Давид Абишаа хоёр шөнөөр хүмүүс рүү очив. Харахтун Саул буудлын дунд унтаж байсан ба түүний жад толгооных нь хажууд газар золттой байв. Абнер болон хүмүүс нь түүнийг тойрон унтаж байв. Абнер бол Израилийн цэргийн жанжин Саулын бие хамгаалагчдын тэргүүн хүн, армийн жанжин хүн. Бүгд унтаж байсан. Гэтэл Давид Абишаа хоёр тэр майханд нь яваа очицсан байна. Хинт сэрэгүү. Тэгэхэд Абишаа Давидэд Бурхан өнөөдөр таны дайсныг таны гарт өгчээ. Тийм учраас энэ жадар түүнийг нэг мөсөн газар хатгаж алхахыг надад зөвшөөрнө үү? Би хоёр дахин хатахгүй гэж. Ганц хатах. Харж гинөө. Нөхцөл байдлыг харах юм бол Бурхан боломж олгоод өгсөн юм шиг харагдаж байгаа. Одоо халаад хаан бол. Алийн болго ингэж зовх юм бэ? Алийн болгон хаданд цөлд амьдэрч өлсөж цангаж ингэж явах вэ? Одоо Саулыг хаан ширээнээс буулгацсан шүү дээ Бурхан. Аль хэдийн Саулаас Бурхан салцсан. Давидыг хаанаар тосолцсон. Одоо алаад хаан бол гэж аахгүй. Би ганц л хатгана. Нөхцөл байдал ийм байгаа. Энэ тохиолдолд та өөр дээрээ бодож үзээрэй. Та яах вэ? Таны амийг 10 гаруй жил 90 хайж яваа. Таныг алах гэж хайж байгаа нэг. Тэгвэл та хаанаар тослогдсон? Энэ хүнийг алаа бол та хаан болох гээд байна. Та юу хийх вэ? Нөхцөл байдлыг хараад Бурхан тэднийг гүн нөөрэнд автуулаад одоо алаад хаан бол хүмүн гэж хэлж байгаа хөө. Магдгүй чөтгөр тгийж хэлсэн баг. Абишаа түүний хамт байгаа Абишаагийн амар сатан ярьж байгаа. Сатан могоогоор дамжин Адам Ева хоёрт ярьсан. Ид өөхгүй гэж. Тэгвэл Абишаагийн амар сатан ярьж байна. Алаад хаан бол би ганц л атгана. Хоёр атгахгүй. Бурхан таны дайсныг таны гарт өгчээ гэж аахгүй. Сатан ингэж ярьдаг байхгүй. Харин таны дотор энэ нөхцөл байдалд та яах вэ? Та тийм байна. Баярлалаа Есүсээ гэл хатах уу? Өгүүл гэж байна. Гэхдээ яг амьдрал дээр та яах вэ? Хүн ер нь өөрийгөө мэддэггүй юм шиг. Хүний зүрх бүхнээс илүү хуурамч гэж. За одоо юу осныг бүгдээр хамтдаа. 9 дээр гівч хамтдаа хэлэхгүй гівч Давид. Амен. Гівч Давид. Абишаид сүргүүлэн түүнийг бүү алгатун. Эзний тосолсон хүний эсрэг гар сунгаад хэн шийтгэлгүй үлдэж чадах вэ гэж. Давидын зүрх сэтгэл Бурхныхын хууль, Бурхныхын үг байсан юм а.
эзний тосолсон хүний эсрэг гар сунгацгаад хэн шийтгэлгүй үлдэж чадах вэ гэж. Давид нөхцөл байдалд хууртаагүй, Абишагаар дамжуулан ярьсан могоон үгэнд хууртаагүй юм аа. Давид цааш нь эзэн амьд гэж. Эзэн түүнийг заавал устгана. Эсвэл түүний үхэх өдөр ирнэ. Эсвэл тулалдаанд явж устгагдана. Эзний тосолсон хүний эсрэг намайг гар сунгахыг эзэн хорих болтугай. Харин одоо толгооных нь хажууд байгаа жад устдаа домбыг аваад явъя гэж хэлв. Тэгээд Давид Саулын толгоон хажуунаас жад ба устдаа домбыг авч явв. Хинч харсангүй, хинч мэдсэнгүй, хинч сэрсэнгүй. Эзнээс ирсэн гүн нойр тэдний дээр байсан учир тэд унтаж байв. Дараа нь эндээс харж агараа. Эзнээс ирсэн гүн нойр тэднийг унтуулсан байна. Тэгэд Давид ямарч асуудалгүй орсон. Яг энэ нөхцөлд эзэн яах гэж тэднийг гүн нойронд автуулж унтуулсан бэ? Та нар юу гэж бодож байна? Давид өөрт нь итгэхгүй. Өөрт нь бүх найдвараа тавьж Бурхны хаанаар тосолсон л бол Бурхан намайг хаан болгох нь гарцаагүй. Давидыг тэр Саулыг буулгах нь гарцаагүй. Эзэнд итгэж өөрт нь найдахыг найдаж чадах нэгэн үү? Эсвэл хорн муу өш хонзон давтаж эзэнд итгэлгүй. Өөрийг нь тосолж хаанаар тосолсон эзэн өөрийг нь хаан болгохдоо л болно гэдэгт итгэхгүйгээр тосолсон хүний эсрэг гар далаах нь. Түүний зүрх сэтгэл Бурхных нь хууль байна уу гэдгийг эзэн шалгаж туршихын тулд байсан юм шүү. Тэгээ би тэр дүүд хэлсэн. Эзэн чамайг өөрийнх нь үг зүрхэнд нь байна уу гэдгийг шалгасан юм аа. Тэгтэл чи үггүйгээр үлдчихлээ гэсэн ойлалс. За. 13. Дараа нь Давид нөгөө тал руу явж хол гихчийн уулын оройд гарав. Тэдний хооронд хол зайтай болов. Давид хүмүүсийг болон нэрийн хөвгөн Абнерийг дуудан гэж. Цэргүүдийг дуудсан. Израилийн 3000 шилмэл ирсийг цэргийн жанжинтаа дуудаж байгаад хэлж байна. Абнер чи хариулахгүй юу? Тэгэхэд Абнер хаан руу хашгирдаг чи хэн юм бэ гэж асууж. Ийм хүү Давид Абнерт чи ир хүн биш үү? Израильд чамтай энэ зэрэгцэх хүн байна уу? Яагаад чи өөрийн эзэн хааныг сахин хамгаалсангүй? Учир нь эзэн хааныг чинь хорохоор нэгэн хүн ирсэн билээ. Эзэн амьд үйлдэлсэн чинь сайн биш агаад та нар үхэл зохилтоо. Учир нь та нар өөрсдийн эзэн, эзний тосолсон хүнийг хамгаалсангүй. Одоо хааны толгойн хажууд байсан хааны жад ба домптоо ус хаан байгааг харах түн гэж. Давид нүгэл үлдээгүй юм шүү. Дахин нэг түүхийг уншаад дуусгая. Шаштрын дэд 13 дугаар бүлгийг хамтдаа гаргая. Шаштрын дэд шүү. Шаштрын дэд 13. Нэгдүгээр шаштр гэсэн үг. Нэгдүгээр шаштр 13. За. Энд нэгэн түүх болж байна. Бүгдээрээ нэгээс хамтдаа энэ түүхийг уншъя. 13-ын нэгээс. Тэгэд Давид 1000 зуутын дарга нар буюу бүх удирдахчтай зөвлөлдөө. Давид Израилийн бүх чуулганд хандан хэрв энэ зүйл та нарт сайн бөгөөд энэ нь бидний бурхан эзнээс бол Израилийн бүх нутагт үлдсэн өөрсдийн ах дүүст мөн бэлчээр бүхий тэдний хотуудад тэдэнтэй хамт байгаа тахилч ба левичүүдэд газар бүрт зар илгээн тэднийг бидэнтэй уулзуулахаар дуудацгаая. Бид өөрсдийн бурхны авдрыг өөрсөддөө авчирцгаая. За, Израилийн хаан Давид, Израилийн хаан болсон Саул яг Давидын хилдгээр Саул хаан дайнд алагдсан. Одоо Саул өхөж Давид хаан болсон баг.
одоо Давид хаан болчоод эзний оршихуйг эрэлхийлж байна. Өөрийнхөө хаанчлал да. Эзний оршихуйг гэрэний авдрыг авчирцгаая гэж. Саулын үед гэрэний авдрыг Саул хаан хайгааг. Израилийн бурхны алдар цог жавхлан оршдог гэрэний авдрыг Саул хайгааг. Харин Давид хаан өөр зүрхтэй байсан. Тэр одоо гэрэний авдрыг авчрыг гэж. Бид өөрсдийн бурхны авдрыг өөрсөдөө авчирцгаая. Учир нь Саулын өдрүүдэд бид түүнийг хайгаагүй шүү дээ гэв. Дөрөвдүгээр эшлэл. Бүх ард түмний нүдэнд энэ зүв байсан тул бүх чуулган тийм үйлдэнэ гэж хариулв. Ингээд бурхны авдрыг Кириат Яримас авчирхын тулд Давид Египтийн Шихороос Хаматын хоолоо хүртлэх бүх Израилыг цуглуулв. Херубуудын дээр залрагч түүний нэрээр дуудагдсан эзэн бурхны авдрыг тэндээс авчрах гэж Давид болон бүх Израил хамтдаа Юудад харьяалагдах Баала буюу Кириат Ярим руу явжээ. Тэд бурхны авдрыг Абинадабын гэрээс шин тэргэнд за энэ тараараа бурхны авдрыг хаан зөөсөн байна. Цоо шин тэрэг бэлтэж байгаа тийм үү? Бүр ингээд бүр ямарч урд нь хэргэлж байгаагүй цоо шин тэргэнд бурхны авдрыг атсан байна. За шин тэргэнд атсан гэдгийг та нар чэжлэд аваарай. Уудза Ахионар тэргийг хөтлөв. Левичүүд. Тэргийг нь үхэр тэргийг тэргэн дээр гэрэний авдрыг тавиад тэгэд үхрийг хөтлөөд явж исэн байна. Давид болон бүх Израильчууд дуудуулан ятг, босоо ятг, хингэрэг цан бүрээ хөгжимтэй хамаг чадлаараа бурхны өмнө байдгаараа баярлалдан бүжиглж цовхчин баярлаж байлаа. Тэд Кедоны өтрөмд ирэх үед үхэр нь бүдэрсэн тул Уудзя авдрыг түшгээр гар сунган авдарт хүрсэн. Үхэр бүдэрсэн. Тэрээр авдарт гар хүрсэн тул эзний хилэн Уудзагийн эсрэг шатаж тэр түүнийг цогсонд тэрээр тэнд бурхны өмнө тэр дороо Уудзя гэрэний авдарт үхэр нь бүдрээд унах гэж байгаа гэрэний авдрыг сандран түшгтээ газар дээр өгс. Яагаад? Эзэн Уудзагийн эсрэг иймхүү дайрсан тул Давид огшжээ гэж. Нэг орчуулган дээр Давид ууралжээ гэж байгаа. Давид огшжээ. Тиймээс тэр газрыг Перез Уудза гэж өнөөг хүртэл нэрлэжээ. Магдгүй Давид ууралсан огшсон гэдэг нь магдгүй Уудзад ууралсан байж магдгүй. Бурханд ууралсан гэж би бол бодохгүй. Яагаад гэрэний авдарт хүрсэж байгаа юм бэ гэд уурсан баг. Яагаад ийм юм болчих вэ? Ямар хариуцлагагүй. Яагаад үхэр бүдэрч вэ? Яасан хариуцлагагүй юм болчих вэ? Давид эхлээд уурсан. Яагаад ийм болчих вэ? Мэдээж Давид бол бурханд хизээч уурлаж чадахгүй, уурлахч нэг юм биш. Харин үхэр бүдэрсэн дуурсан баг. Уудзя түшээд болчимгүй юм хийж үхсэн дуурсан баг. Яагаад ийм юм болчих вэ? Тиймээс тэр газрыг Перез Уудза гэж өнөөг хүртэл нэрлэжээ. Тэр өдөр Давид яасан бэ? Бурханаас имээс. Би яаж бурхны авдрыг өөртөө авчирч болох вүлээ гэв. Тиймээс Давид авдрыг Давидын хот руу өөртөө авч явсангүй харин одоо яасан бэ? Түүнийг гид хүн Обед Едомын гэрт аваачсан. Иймхүү бурхны авдар гид хүн Обед Едомын гэрт 3 сар болсон. Эзэн хамтдаа унши. Эзэн яасан гинэ? Обед Едомиг болон түүнд байсан бүгдийг 3 сарын дотор гэрчсэн. Гэрэний авдар бурхны алдрын оршихуй байгаа тэр гэрэний авдар 3 сар болоход энэ гэр бүл өрөгдсөн байна. За 14-р эшлэгийг одоо харъя. Одоо та нарт тайлагданаа. Юу болсныг одоо хараарай. Юун дээр алдаа гарсныг. Тэрийн хаан Хирамаас Давидд за энэ яг хэрэгтэй хэслээс уншиж. За. Арун тавыг харай. Арун тавдугар бүлгийг харай. За.
15 дугаар бүлгээс. Давид өөртөө зориулсан. За одоо эндээс. Давид өөртөө зориулсан Давидын хотод өргөөнүүд бариулав. Бас тэрээр Бурхны авдарт зориулсан газар бэлтгэсэн. За одоо Бурхны авдарт зориулсан газар бэлтгэж байна. Түүнд асар босхов. Тэгээд Давид Бурхны авдрыг юу гэж хэлсэн бэ? Левичүүдээс өөр хинч өргөн зөөж болохгүй. Учир нь Бурхны авдрыг зөөлгөж өөртөө үрд мөнхөд үйлчлүүлэхээр эзэн тэднийг сонгосон билээ гэв. Гэтэл яасан бэлээ? Урд нь юун дээр зөөчлөө? Үхэр тэрэгэн дээр тавиад зөөцсөн шүү дээ. Гэтэл Давид Мосегийн Мосегөр дамжуулан хэлсэн Бурхны хуулинд Бурхны гэрэний авдрыг тахилч нар мөрөн дээр өргөөд дамнуургад гар дамнан зөөх ёстой гэдгийг хуулиндаа бичсэн байсан. Энэ бол хууль, Бурхны хууль тушаал. Тэгсэн чинь Давид үхэр тэрэгэн дээр зөөцсөн юм аа. Яагаад гэвэл Давид Бурхны үг хуулийг үл ойшоосон. Айл хідэн 100 жилийн өмнө бүр өчнөн олон үеийн өмнө Мосегийн хуулинд гэрэний авдрыг үхэр тэрэгээр биш юугаарч биш левичүүд мөрөн дээрээ зөөнө гэсэн хідэн 10 үеийн өмнөх хідэн 100 жилийн өмнөх хуулийг Давид хаан тоог бах. За өчнөн жил өнгөрчлөө тий. Хідэн 100 жил өнгөрцөн. Яаж зөөс яах вэ тий. Үл ойшоосон бах. Заримдаа бид нар заримдаа бурхны үгийг тэгж боддог. Тэгэл. Үнэн ч юм уу, худлаа ч юм уу, тэр шин гэрээ, хуучин гэрээ бурхны үг тий библиэлдэр л бичигдсэн. Одоо орчин үед өөр штэ. Бараг тий. Орчин үед яах вэ? Өөрийнхөөрөө хийчихэд яах вэ? Тэгж явж байгаа хүн байгаа шүү. Гэтэл юу болсон бэ? Үхэл бос. Одоо энэ 3 сарын хугацаанд Давид юу бодсон байх вэ? Мэдээж тахилч хүм өгчихсэн. Үхэр бүдэрсэн. Тэгээд одоо яаж вэ? Давид энэ 3 сар шаналж зовн бодсон байгаа шүү дээ. Юун дээр алдчих вэ? Давид бодсон гэдэг нь өөрийнхөө алдааг тунгаан бодсон гэдэг нь одоо энэ 15 дахь эшлэл дээр Давидын хэлсэн үгнээс л одоо та нар хар. Хоёрдугаар эшлэлийг дахиад харъя. Тэгээд Давид Бурхны авдрыг левичүүдээс өөр хинч өргөн зөөж болохгүй. Учир нь Бурхны авдрыг зөөлгөж өөртөө үрд мөнхөд үйлчлүүлэхээр эзэн тэднийг сонгосон билээ гэж. Одоо энэ нэгэн хуулиа уншсан биз. Бурхныхаа үнэнний мэдлэг болсон нөгөө хуулийг уншчих. Хосея номон дээр юу гэж хэлсэн бэлээ? 4:6 дээр төрөө бид юу гэж уншлаа? Миний ард түмэн мэдлэг дутагцсанаасаа болж устгагдсан юм. Бурхны үгийн, Бурхны хуулийн мэдлэггүйгээс болоод үхэл ирсэн. Яг л ийм болсон. Яг л ийм юм өнөөдөр болсоор байгаа. Одоо Давид алдаагаа ойлгосон. Давид Библийг уншсан. Бурхныхаа хуулийг уншсан. Өнөөдөр ч би энийг та нарт зааж байгаа нь Давид шиг амьдралдаа юу нь болохгүй вэ? Та нарын амьдралд ямар алдаа, үхэл, сүрэл, гамшиг, өвчин, зовлон, бүтэлгүйтэл, дампуурл, тэр бизнес, хичээл сурлага чинь дампуурж байна. Гэр бүл чинь сүрч байгаа бол та энийг эхнэр лүүгээ, нөхөр лүүгээ чихэх бишээ. Зүгээр нэг сатан руу чихээд өнгөрөх бишээ. Харин Бурхны хуулийн дагуу, үгийн дагуу үлдэхгүй байгаа өөрлөгөө анхаарч тунгаан бод. Давид чиг тэгэд алдаагаа зас залруул, эзний үгийг хэрэгжүүл. 3 дахь эшлэл. Давид өөрийн бэлтгэсэн газарт эзний авдрыг авчруулахаар бүх Израилыг Иерусалимд цуглуулв. Аароны хөвгүүд болон левичүүдийг Давид хамтдан цуглуулжээ. Кохатын хөвгүүдээс захирагч Уриэл болон түүний ахтүс болох 120 хүн. Мерарын хөвгүүдээс захирагч Асая болон түүний ахтүс болох 120 хүн. За ингэж
энд хүмүүс жанжид овг аймагуудаас хүмүүс явж байна. За тэгээд урт түүхийг товчлоо. Та нар харин гэртээ бүгдийг уншаарай. Амен. За 12 дугаар эшлэлийг харъя. Тэдэнд та нар левичүүдийн эцгийн бүлийн тэргүүнүүд билээ. Израилийн бурхан эзний авдрыг миний түнд зориулан бэлтгсэн газар авч ирэхин тулд өөрсдийгөө болон ахдүүсээ ариусгах гэж. Одоо левичүүдэд хэлж штт. Өөрсдийгөө ариусгах. Одоо та нар өргөд зөв шүү гэж. Тэгэд 13 дугаар эшлэлийг хардаа юу гэж хэлсэн байна? Эхний удаа та нар үүнийг үрээгвэ гэж. Үхэр тэргэн дээр тавьчихсан юм чи. Эхний удаа та нар үүнийг үрээгвэ. Учир нь бидний эсрэг бурхан дүрсхийн ууралсан юм. Яг тэгвэл бурханы үгийг дагаагүй юм аа. Учир нь бид түүнийг журмынхан дагуу харж байгаа үз? Бичигдсэн үгийн дагуу хайгаагүй гэж. Өнөөдөр бид нар эзний үгийг дагаж эзний үгийг хэрэгжүүлэхдээ эзнийг хайж байгаа гэсэн үг шүү дээ. Бид харахын оронд ерөөж эхнэр нөхөр хоёр салхын оронд хэдийгээр салчмаар байсан ч гэсэндэ бурхныхаа өгсөн амлалтыг бурхныхаа өмнө өгсөн андгаа тангараас санаад биевнийгээ уучлаад зүрх сэтгэлээсээ уучлаад нэгдэх ёстой байхгүй. Учир нь бурхан салалтыг үзе яддаг. Өнөөдөр гэр бүл батмих байдлыг хоёр талаасаа эрен хайснаар эзнийг эрен хайж байгаа гэсэн үг. Эзний ерөөлийг эрен хайж байгаа гэсэн үг. Одоо салаад яах юм бэ? Одоо энэ салдсан амьдралд ерөөл байх уу? Үр хүүхэд үнчирнэ. Ганц үе бэлэвсэн эмэгтэй, ганц үе залуу болно. Дахиад өөр хүнтэй суун энэ завхаар л болно. Бурхны өмнө. Аимшигт. Би танд нэг түүх ярив. Эрдэнтийн Есүсийн чуулганд анханасаа явсан нэг итгэгч хэвч мэн байсан. Тэгээ тэр баг итгэхээсээ өмнө хүн нөхрөөсөө салцсан байсан баг. Тэгээ бид нар залуу итгэгч нар байхад тэр ихч мэн ганц үйл эмхтэй байсан. Тэгээд хүүхдүүдээ өөрөөс гэсэн. Нөхөр нь өөр хүнтэй суугаад хүүхдүүдтэй болоод ингээд явцсан. Одоо ч тэр ихч мэн ганцаараа байгаа. Тэгсэн чинь нөхөр нь саяхан нас барсан. Хэдэн жилийн өмнө тэгээд нэгэн тал одоо ханилж байсан хань үр хүүхдүүдийнх нь эцэг нь ухраас хэдийгээр өөр хүнтэй гэрлээд амьдрсан ч гэсэндэ ихч маань оршуулган дээр нь очсон. Тэгээд очоод бүх хүмүүсээс хамгийн ард зогсож байсан. Ягаад гэвэл одоо нөхөр нэгэн тал өөр хүнтэй суугаад тэр гэрэлсэн эмэгтэй ахトゥ төрөл төрөксөд үр хүүхдүүд нь байж гин. Тэгээд хамгийн ард хүмүүсээс хол ингээд зогсож байсан чинь нэг дуу хоолой. Та хоёр одоо л салж байна гэж хэлсэн гэж байгаа шүү дээ. Бурхны үгэнд бурхны нийлүүлснэг хинч бүү салгах, үхэл салгах хүртэл. Хэдийгээр салаад өөр хүнтэй гэрлээ явсан ч бурхны өмнө тэр хоёр ихнэр нөхөрл байсан байхгүй. Харин нөгөө гэрлэлт нь завхаар л байсан. Тэгээд тэр нөхөр нь нас барахад бурхан та хоёр одоо л салж байна гэж хэлсэн байна. Бурханы үг мөнхөд зөрчигдөв. Мөнхөд хизээч. Эхнэр нөхөр хоёр нэгдэн нэгэн бий болно гэж үг Библиэлд байдаг. Монголчууд ч энийг эртнээсээ мэддэг ус. Эхнэр нөхөр хоёр бол нэгэн бие учраас хоорондоо солигддаг. Ягаад гэвэл нэг бие. Эхнэр нөхөр хоёр хоорондоо нэгдэн нэгэн бие болно гэдэг энэ үг еврейгээс утгачлан орчуулах юм бол хооронд нь цавуудан наах гэсэн утгатай үг. Бүр. Та нар боддоо хоёр талд нь цавууд төрчихж хагаад наачихсан цаасыг дахиж салгахгүй. Хэрвээ салвал асар их урагдаж юу чгүй болцал. Бурхны үг үрд мөнхөд хүчин төгөлдөр юм шүү. Давид энд хэлж байна. Эхний удаа бид журмынхан дагуу хайгаагүй байсан билээ гэв.
14 дугаар эшлэл. Ингээд Израилийн бурхан эзний авдрыг авчрахын тулд тахилч болон левичүүд өөрсдийгөө ариусгав. Эзний айлдвар ёсоор Мөсегийн тушаасны дагуу, Мөсегийн тушаал гэдэг нь одоо энэ Библийн хуучин гэрээний эхний 5 ном буюу Торах гэж нэрлэдэг. Тора. Энэ Мөсегийн Мөсегөр дамжуулан Израилийн ард түмэнд өгсөн бурхны хууль байна. Тэм учраас Библийн дагуу гэсэн үг. Еврейчүүдийн Библи, тэр байтугай шин гэрээний итгэгчдийн Библи угаасаа л бидний хуучин гэрээ байсан шүү дээ. Энэ бол хууль ба иш үзүүлэгчдийн ном. Бидний шин гэрээний итгэгчдийн Библи шүү дээ. Одоо ч хүчин төгөлдөр. Есүс юу гэж хэллээ? Хуулийн энэ номноос цэг тасалж өөрчлөгдөхгүй. Тэрний оронд тэнгэр газар устж үгүй болох нь амархан. Харин миний энэ хуулийн номноос гэдэг нь энэ Мөсегийн хууль буюу бидний хуучин гэрээгээд нэх тоохгүй байгаа энэ үг одоо ч хүчин төгөлдөр амьд бурхны амьд үг. Амен. За тэгээд энэ хэлс 14 дээр. Ингээд Израилийн бурхан эзний авдрыг авчрахын тулд тахилч болон левичүүд өөрсдийгөө ариусгав. Эзний айлдвар ёсоор Мөсегийн тушаасны дагуу левичүүдийн хөвгүүд бурханы авдрыг дамнуургууд дээр тавин өргөж мөрөн дээрээ үүрч явв. Одоо яг үгчлэн хийж байна. Яг бурханыхаа хуулийн үг тушаалын дагуу мөрөн дээрээ үүрч явсан. Өмнө нь үхэр тэрэгэн дээр тавьсан гэж боддог. Хичнээн гой шин тэрэг бэлдэж ягаад, айгүй гой шин тэрэг бэлдэж ягаад, хамгийн сайн мужаанаар бэлдүүлж ягаад тавьсан ч энэ нь буруулчихж байгаа хэрэг. За, эцэст нь би та нарт хэле. Танд халуун сэтгэл байж болно. Давидийх шиг бурхны оршихуйг ирэн хайсан. Бурхны алдар цог жохлон амьдралд чинь байгаасаа гэж хүссэн тийм халуун сэтгэл та эзнийг ирэн хайж байгаа тийм зүтгэл байж болно. Гэхдээ таньны дотор бурхны үг хуул байхгүй бол нэгэн өдөр үхэл ирэх болно. Та хамраараа газар хатгана. Хичнээн халуун сэтгэл байгаад бурхны үг хуул байхгүй бол дотор чинь тэр хамаагүй. Бурхан за яах вэ? Цоогш нүхэр тэрэгэн дээр тавьж байгаа мэн за яамаа дэ гэхгүй. Бурхан за яах вэ? Хөөрхөө амтэн надаас гуйсан юм байна. Тэгээд угаасаа төлбөр төлөх болчих хэцүү байгаа юм байна. Гэрээсээ хөөгдөх чинь за наатахаа зараад охин минь төлбөрөө төлдөө гэдэг бурхан мөн үү? Бурхан таныг ивэж чадахгүй бурхан гэж үү? Тэгээд бүгдээрээ эндээс та юу сурах вэ? Та энэ сургаалыг гараад мартах уу? Маргааш мартаад яг өөрийнхоороо хийх үү? Өнөөдөр гэртээ очиод эхнэртэйгээ нөхөртэйгээ арилзахдаа одоо дахиад бурхны хуулийг зүрхнээсээ гаргаж хаяад бурхны үг оргоцсон байхгүй. Өнөөдөр энэ ярьж байгаа үг таны дотор орж байна уу? Эсвэл зай байхгүй сууж байна уу? Тэгвэл одоо яа их үү? Зовж амьдэрч байгаа л устдлаа. Энд дэлхий дээр зовж амьдрахаас. Тэгэд Есүс итгсэн бол нэг арай хийч нэг аврагдах байх л да. Та Есүсээ салахгүй бол таны газар дэлхий дээрх бүх ажлууд бүгд дурж унаад бүгд шатаад та нэг хөөтөл аврагдах байх та. Нилэн хөө болчихсон хиншүүтэл аврагдах байх. Энийг хүсэж гэнэ үү? Эсвэл дүүрийн шагналаар эзэндээ очимоор гэнэ үү? Дүүрийн шагнал. Амен. Дэрэгд хүн дээлцгээ. Дүүрийн шагналтайгаар Есүс рүү очицгийг хичээцгээе. Эзний үгийг зүрхэндээ байлгацгаая. Хамтдаа залбирая. Есүс эзэн минь. Таны ариунаас ариун төгснэрээр би гооч. Бид бүгдээр буцар мухагаас гэтэлгээч. Тэсний үгийг хэрэгжүүлэхгүй байгаа. Ямар асуудал танд байна? Та өөрөө мэдж байгаа. Таны амьдралд завхаар садар самуу байна уу? Тэрийг та мэдж байгаа. Гэр бүлд чинь хагарал,
хэрүүл хүчрхийлэл байна уу? Таны дотор хулгайч сэтэл байна уу? Та санаатайгаар хулгайлж байна уу? Халелуя. Та гимээ мэдчих. Бүгдээрээ гимшцгээе. Иргэцгээе. Эзнээс имээцгээе. Үнний мэдлэг, Бурхны үгийг зүрх сэтгэлдээ бүгдээрээ нандин хатгалцгаая. Тэг би та нарыг уриалчих. Бүгдээрээ Библийг уншицгаая. Бүр уншиж ойлгоцгоё. Бүр залбирч байгаад уншаарай. Залбирч байгаад. Одоо Библийг гэж хэлэх цаг байхгүй. Библийг надад даанч байхгүй гэж хэлэх ямар ч эрх байхгүй цаг үед амьдарч байна. Ягаад гэвэл хүн болгон ухаалаг утастай. Та ухаалаг утсан дээрээ ариун Библийг апп-ийг татаад өдөр шүнгүү Библийг унших тэр байтугай бүр сонсох боломжтой. Та унших боломжгүй үедээ гэрээ цэвэрлж явахдаа тийм үү элдв янз бүрийн дими юм харж яснаас та ариун Библийг сонсоод эсвэл YouTube руу ороод Есүс анчлын сургаалаа босод Джон Бивер, Дэрик Принсийн тэр бурхны тослогцсон хүмүүсийн номлыг сонсоод та хоолоо хийж гэрээ цэвэрлж болно шүү дээ. Та чанга дуу тавиад гэрээ цэвэрлээл явж яддаг юм шүү дээ. Кино үзэнгээ гэрээ цэвэрлээ явж яддаг юм шүү дээ. Тэрний оронд та бурханд шалтгаг байхгүй шүү. Хамтдаа бүгдээрээ эзний өмнө гимшил дотор бүгдээрээ эзний үгийн дагуу бас өргөлүүдэ өргөцгөөе. Эзний өргөлч гэсэндэ эзний үг юм. Бүгдээрээ Малах номны 3 дугаар бүлгийн 8-аас 12. Энэ бол Бурхны минь үг хууль сургаал юм. Таны дотор эзний үг байна уу? Малах номны 3 дугаар бүлгийн 8-аас 12-ыг хамтдаа уншаад яг эзний үгийн дагуу үйлдэцгээе. Тэгээд ингэхдээ та нар минь эзний үгийн дагуу үйлдэж байхдаа та гимшил дотор, имэйл дотор, бас итгэл дотор, найдвар дотор, амьдрал хувь тавилангаа эзэнд, хичээл сургууль, ажил, бизнес бүх зүйлээ эзэнд даатгаад эзэнд өргөлийг өргөж байгаарай. Хамтдаа уншия. Бурхныг хүн ловертхуу. Юу гэж байна? Бурхан хэлж байна. Гэсэн ч та нар намайг ловертж байна. Гэвч та нар бид таныг яаж ловертсон юм бэ гэдэг. Харин Бурхан хариулахдаа 11-ээр ба юу гэсэн байна? Энэ хоёр зүйлийн тухай ярьж байгаа шүү. 11 бол Бурханы хөв бөгөөд энэ бол биднийх бишээ. Та нар хэлэхгүй юу өөртөө 11. Олон хүмүүс 11-ээ өгчхөөд өргөлөө өргөдөг. Яагаад? Харамлаад байгаа хгүй. Харамлаад байгаа учраас нэг Бурханы хөвийг нэг арай хатан өгчхөөд өргөлөө өргөдөг. Гэтэл 11 ба гэд бас юу гэж байна? Өргөл гэж маш өөр зүйл хэлж байгаа. Өргөл гэдэг чинь 11 биш. 11 бол 11 өгөөд энэ бол Бурхны хувь юм. Есүс юу гэж хэллээ? Бурхны юмыг Бурханд өг гэж хэлсэн. Бүх бүтээгдэхүүний дээж Бурхных. Ягаад гэвэл бид Бурхны өгсөн амиар амьдарч, Бурхны өгсөн авьяас чадвараар бид нэр амьдарч байгаа. Бурхны өгсөн энэ байгальд бүтээж өгсөн бүх зүйлийг хэрэглэн бид амьдарч, бид ашиг орлого олж байгаа. Тэм учраас зохиогч нэрхтээ. Сая Монгол даяар зохиогч ирэхин тухай маш их яригдж байна. Энэ бол байх ёстой. Өөжгийн бусад уран бүтээлчид дуу зохиосон, ай зохиосон. Одоо тэд зохиогчийн эрхийг одоо Монголд ярьж эхэлж байна. Харин айл Америкт бол бусад барууны орнд бол зохиогчийн эрх юуны төрөнд тавигдана? Одоо YouTube дээрээс зарим дуу, зарим видео бичлэг татаад үзэх гэхлээр зохиогчийн эрх шаарддаг. Төлбөр төлөхийг шаардж байна. Энэ зүй ёсны зүйл. Бүх зүйлийн зохиогчийн эрх бурханд байгаа юм. Дараагийн эшлэгийг харъя. Тана үндэстэн бүхэлдээ намайг ловердж байгаа тул та нар хараалаар харагдсан. Яагаад гэвэл ловердж байгаа хараалаар харагдсан бэ гэвэл 11 өргөлөө эзний өргөөнд авчрахгүй байгаа учраас өнөөдөр хүмүүсийн амьдралд энэ үндэстний амьдралд бүхэлдээ хараал дотор байгаа мэт байж байна. Ядуурл, үхэл, хагцал, зовлон, хор тавдар бүхий л бузар муу зүйл энэ үндэстэнд байж байна. Яг харагдсан мэт үр дагавар байгаад байна. Хор тавдраараа дэлхийд тэргүүл цохиж явж байна. Гэр бүл салалт хүчирхийлэл амар тайвангүй амьдралаараа
Үнэхээр ийм их баян газар нутаг дээр ийм ядуу амьдрна гэдэг бол хараал юм. Энэ бол хараал юм. Тэгсэн бүртлээ мөнгөөд юун зарж гин? Нууц амрах зарж гин. Зугаа цингэлд арх хар тамхин зарж гин. Тэгээ мөнгөө уул аваа тахихад худал хуурмаг шүтэнүүдэд мөнгө зарж байгаа мөртлөө амьд бурхны өргөнд 11 өргөлөө авчрахгүй байгаа юм. Тэм учраас хараалаар харагцсан гэж. Дараагийн шүлэг 10. Одоо эзэн хэлж байна. Миний өргөнд хоол хүнс байхын тулд бүхий л 11-ийгэ агуулхад авчир. Эзний өргөнд гэж байгаа үз. Зарим хүмүүс би 11-ээр хүн тусалчдээ юм а гинэ. Уучлаарай, тэр таны мөнгө биш. Таны дураараа зарцуулах мөнгө биш. Та бурхны эмийг бурханд бурхны өргөнд авчир гэдгийг хэлж байгаа. Бурхны өргөнд. Та нарын төлөө Тэнгэрийн цонхыг нээж, та нарын төлөө ивэлийг халтал асгах хэсгийн талар намайг одоо үгээр шалгах гэж төг төмдийн эзэн айлдж байна. Дараагийн шүлэг. Бас эзэн хэлсэн шүү. Намайг шалгах, авчирч өгөө намайг шалгах. Би та нарыг ивэхүү, юрөөхүү гэдгийг та нараас хараалыг чинь зайлуулахуу гэдгийг үгээр намайг шалгах гэж байна. Өгөөд үз тэгэл шалгах. Би та нарын төлөө цөлмөгчийг зэмлэх болно. Тэр биднийг зовоож байгаа диавол юм. Тэр муу нэг юм. Эзэн өөрөө зэмлэнэ гэж. Тэгвэл тэр газрын үржимсийг чинь устгахгүй, талбай дах усан үзмийн мод чинь жимснүүдэд унгахгүй байх юм гэж эзэн айлдж байна. 12 дугаар эшлэл. Та нар баяр хөөртэй нутаг болох учраас бүх үндэстнүүд та нарыг юу гэсэн байна? Одоо хараал биш, ерөөлийг эзэн тунхаглаж байна. Та нарыг ерөөгцэн гэж бүх үндэстнүүд дуудах болно гэж. Ерөөгцэн гэж дуудахыг хүсэж байна уу? Үнэхээр амийн үү? Тэгвэл өргөцгөөе. Бүгдээрээ босцгоё. Эзэнт залбирн. Эзэнт өргөлийг өргөцгөөе. Есүсийн нэрээр. Есүсийн нэрээр эзэн. Хараалаас ирүүл рүү. Харанхуугаас гэрэл рүү шилжихэд туслаарай. Өргөл өргөхдөө эзэн бурханд залбираа. Та миний өмнөөс цөлмөгчийг зайлуулж өгөөч гэж гуйгараа. Та нарын бүхэл үйлсийг бүтлгүүтүүлж байгаа, гацааж байгаа тэр цөлмөгчийг та нар өргөлөөрөө эсрэг үтсэн.